За сүүлийн 30 жилд Монгол улсын хөгжлийн алдаа нь бол энэ салбар болгон давилга цэцгэлсэн, ёс суртахуун унасан. За үүнээсээ болоод өнөөдөр бид хөгжиж чадахгүй цаашаа гаццсан байгаа. Нэг ийм одоо хамгийн том асуудал байгаа. За энэ асуудлыг шийдэх гэж бас зорилго зүв орж ирж байгаа хуйлаа гэж харж байна. За тэгээ Нямбатар сайдаа би нэг 2 3 асуулт асуумаар байна. Энэ улсын хэмжээд байгаа 200-аад мянган төрийн албаагч нар дотор ч шударга хүмүүс бас олон байдаг. Тэгээ төрийн албаагч нар бол маш их шүглэл үлээдэг штэ. Тэрийг шүглэл үлээж ийн гэж ярихгүй боловч энэ төрийн албанд байгаа шударга бус зүйлийн талаар, авилгын талаар, ёс суртахуунгүй байдлын талаар, энэ салбарын энэ одоо салбарыг самарч байгаа хэн нэгний талаар шүглэл үлээдэг. Харамсалтай нь энэ төрийн албаагчдын үг дуу хоолой ерөөсө хүрдэггүй. Төрийн албаагч учраас одоо даруй байх ёстой гэдэг юм уу? Яадаг юм. За би энийг бол өөрөө одоо бас биеэрээ мэдэрсэн үний хувьд бол хэлж гээ. Ноцтой ноцтой гемтэргийн чанартай асуудлууд ийг авилгатай тэмцэх газарт явуулдаг. Энэ хэрэг замхарчдаг. Хууль хяналтын байгууллага дээр ялгуурлаж шийдэгддэг. Улс төрийн нөлөөлөл ордог. Тэр битийн ил улс төрч биш байсан ч гэсэн яам одоо тамгын газрын дунд шатны дарга нар авилгатай тэмцэх газарт байдаг холбоо сүлжээ, хууль хяналтын байгууллагад байдаг холбоо сүлжээгээрээ хэрэгэ нуун дарагдуулаад өнгөрчдөг ийм асуудал өнөөдрийг хүртэл байсаар байна. Тэгэхээр энэ төрийн албаагчд, энэ шударга төрийн албаагчд энэ төрийн албыг цэвэр тунгалга байлгахын төлөө энэ хэлж байгаа, ярьж байгаа, дуугарж байгаа энд асуудал дээр одоо та нар яг ямар байр суурьтай энэ хууль үйлчлэх юм бэ гэдэг нэгдүгээр асуулт байна. За хоёрдугаар асуудал бол энэ шүглэл үлээгч байснараа хилмэгдэх тохиолдол бас байна. За энэ бол ганцхан Монгол улсад биш, олон улсад ч гэсэн ийм жишээнүүд байна. За хэрвээ одоо Монгол оронд шүглэл үлээгээд өөрийнх нь амь нас, өөрийнх нь одоо карьер амьдрал нь ямар нэгэн байдалд эрсдэлд ороод гадаад улс руу явъя гэхэд тэнд одоо манай Монгол хүмүүсийг авах эрх нь нээлттэй байгаа юу? Энэ хууль батлагдсанараа ийм эрх нээгдэхүү гэдэг асуудал байна. За мөн одоо 3 дахь асуулт бол энэ хууль батлагдсанаар Монгол улс олон улсын ямар гэрээ эрхцүү пактад нэгдэх юм бэ? Өөрөөр хэлбэл энэ шударга ёсыг тогтоох гэж ингэж одоо амь нас эрүүл мэнд магадгүй гэр бүлийнхаа гишүүдийг тийм ээ өөрийнхөө одоо бүхэл энэ амьдралыг эрүүл мэндийг хамгаалахын тулд нийгмээ сайхан байлгахын тулд шүглэл үлээгээд за тэгээд араас нь энэ хүнд зүгээр мөнгө урамшууллаас гадна ямар баталгаа байх юм бэ гэдэг чинь тодорхойгүй ингэж харагдаад байна. Их хурлын чуулган дээрээс за байнгын орооны хурал дээрээс хүртэл улсын хурлын гишүүний хувьд одоо шүглэл үлээж байгаа би олон асуудлуудыг ярьж байгаа штэ. Жишээлбэл Завхан аймагт тэр чигт нь бүх суманд нь хөрөнгө улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн бүх бүтээн байгуулалтыг бүгдийг нь чанаргүй хийгээд л өөрөдөд алга болсон хэсэг хулгайч нарыг бариад өгөөчээ. Энэ бүхэл бүтэн 70 хэдэн мянган хүн амтай эн одоо аймгийг хохирлгүй болгоод өгөөчээ. Бүлэглээд ингээд авилгачаад идээ дуугаад хохироогоод явцсан энэ хүмүүст хариуцлага тооцоод өгөөчээ гэдэл яриад байхад энэ дээр авилгатай тэмцэх газар ч дуурдгүй одоо засгийн газар сангийн яам энэ дээр юу ч хэлдэггүй штэ. Үндэсний аудитын байгууллагын дүгнэлт нь гарцсан байж идэг. А гişгагийн Нямбатар сайд. Би баяр сайхан гişүүнтэй ер нь санал нэг байна. Энэ манай эрүүг эрх хян шийдвэрлэх ажиллагаа, ялангуяа мөрдөн шалах ажиллагаа хэдэн жилч үргэлжилж болдог. Хичнээн удаанч хэрэг шийдэгдэхгүй байж болдог. Эсвэл ингээд шүүхтэр очиод замхардаг. Ийм байдалтай байгаа. Би одоо энэ сарын 28-ны өдөр энэ сүүлийн 10 жилийн хугацаанд гадны дотны хөрөнгө оруулагчдыг дээрэмжид тонсон бүх эрүүгийн хэрэгүүдийн талаар мэдээллийг олон нийтэд хүргэнэ. Энэгээрээ би юу хэлэх гэж байгааг бол энэ хэрэгт ямар хүмүүс мөрдөн шалах ажиллагаа явуулсан юм? Хэн мөрдөн шалах газрынхаа дарга байсан юм? Хэн гэдэг хүн прокурор хяналт тавьж ажилласан прокурорны? Энэ бүх мэдээллүүдийг олон нийтэд ил болгож бас нэг шүүл үлээж байгаа
хэлбэрийг үзүүлэх гэж бодож байгаа. Тэгээ цаашид бид нар энэ эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх хуулаа илүү боловсруулгуул болгож эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх хуулаар маш богино хугацаанд хэргийг мөрддөг гин буруутай бол буруутай гэдгийг нотлоод шүүх рүү явуулдаг бурууг үл цагаатгаад хүнийг хилмигдүүлдэггүй юм тодорхой процессын шуурхай байх зарчмыг хангасан өөрчлөлтийг оруулж ирэхээр бид нар бас ажиллаж байгаа хэлье. За юутай холбоотой тэр төрийн албан хаагчтай холбоотой асуудал дээр энэ хуулийн дээр төрийн албан тушаалтан албан үүрэгээ гүйцэтгэх явцдаа авилга ашиг сонирхлын талаар олж авсан мэдээллээр шүглүүлэхэд төрийн болон албаны нууц, байгууллагын нууц, хувь хүний нууцын мэдээллийг хамгаалах хууль тогтоомжийн хязгаарлалт хамаарахгүй төр байгууллага хувь хүний нууцыг задруулсан гэж хуулийн хариуцлага хүлээлгэхгүй гэд хуульч гисэн. Хоёрдугаарт энэ бид нар авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон улс. Авилгын эсрэг конвенцэд нэгдэж орсон улс орнуудад өгсөн зөвлөмжийн хүрээнд олон нийтийн хяналтын тогтолцоо буюу шүглүүлэгч иргэцэн одоо байдлыг тодорхой болгооч гэдэг ийм зөвлөмжүүд удаа дараа гарсан. 1998 онд Европын холбоо байгуулагдсны дараа Европын холбооны гишүүн улсуудаа Европын парламентаас зөвлөмж гаргасан. Энэ зөвлөмжийн хүрээнд өнөөдөр Европын холбооны бараг бүх улсууд шүглүүлэгчийн иргэцэн тогтолцоотой болоод байгаа. Бидрийн бас чиг баримжаа болгож энэ төслийг бичсэн хууль эрхцэн одоо орчин бол Европын холбооны шүглүүлэгчтэй харилцааг энэ хуулийн дээр илүү тусгаж өгсөн. Хамгаалтын хувьд гэрч өгсөгчийг хамгаалах хөтөлбөрт хамруулгаас гадна энэ хуулийн заасан болон бусад эрүүгийн болон зөрчлийн хуулиар шүглүүлэгчтэй иргэцэн байдлыг хамгаалж өгж байгаа гэж ойлгож байна. Дээр нь шүглүүлэгчтэй бид нар бас тодорхой зүйлүүдийг хориглож байгаа. Мөрдөн шалгах ажиллагааны нууцыг задруулж болохгүй өөрт болон өөрийн хамаарал бүхий этгээдүүдтэй шүүл үлээснийхээ төлөө давуу байдал ашиг онжоо бий болгож болохгүй гэсэн ийм зохицуултуудыг бий болгож өгч байгаа. Тэгээ бид одоо би баяр сайхан гишүүнд яг нэг зүйлийг хэлэх чинь та ингээд одоо илүү заа зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Лавгийн Мөнхбаатар Цэрэнбэлийн даваа сүрэн Лувснарынгийн хамгаалал нарын урилгаар Хөвсгөл аймгийн Цагаан Нуур сумын иргэдийн төлөөлөгчдөө урлын төлөөлөгчд засаг даргын таван газрын албан хаагчд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Төр орд төмнийг холбох төр орд төмтөө үйлчлэх ариун үйлсч нь өндөр амжилт хүсье ёо. Тодруулчихсуухгүй тий. За Нямбаатар сайд гişгэний Нямбаатар сайд гүцэж харуулъя. Тий би гişгэний бас энэ маш их юм дэвшилтэд үзэлтэй байгаад баярлж байна. Одоо энэ яг энэ хилцүүлгийн явцад яг л хоёр хуваагдж байгаа. Зарим одоо хүмүүс нь ингэ хуучин матасны тогтолцоо л гэж хараад байгаа. Үгүй энэ бол илүү олон нийтийн хяналт гэдэг агуулгаас л бид нар харах ёстой. Тэг би нэг зүйлийг барьсан гэж яг хэлж мэдэхгүй байна. Энэ анх дуудаага Монгол улсад энэ иргэцэн орчныг бид нар хамгаалтын орчныг бий болгох гэж байгаа. Амьдрал хэрэгжихийн явцад мэдээж хэрэг алдаа оноотой талууд гарчихыг үгүйсгэ харахгүй. Гэхдээ бид нар нэг алхам урагшаага алхъя. Бүх болж бүтэхгүй зүйлийг сумын иргэдч гисэн шүгэл үлээдэг энэ болохгүй байгаа хөрөнгө оруулалтын ажлыг хийж гүйцэтгэж байгаа чанаргүй байгаль орчинд хор хөнөөлтөй байдлаар гүйцэтгэж байгаа компани хүртэл шүгэл үлээдэг энэ иргэцэн орчинг л бий болгох гэдэг. Тэгээ би баяр сайхан гишүүн тэргүүтээ энэ дэмжиж энэ шүгэл үлээх иргэцэн орчинг бий болоосой гэж дэмжиж байгаа гишүүдээ бас талархлаа илэрхийлээ. За одоо за 1 минут доос баяр сайхан гишүүн. За ингээд чимээ тогшийн нэг хэлсэн сайхан үг байгаа. Улсын хурал нь сайн хууль батлаад засгийн газар нь сайн хэрэгжүүлээд хууль хяналтын байгууллагын шударга ажиллах юм бол тэнд сайхан нийгэм бүрднэ гэж. За харамсалтай нь өнөөдөр хууль хяналтын байгууллага ёс зүйн үйлдэл, ёс зүйн хүмүүсээр бас одоо хүмүүс одоо ажиллаж улс төрийн болон янз бүрийн одоо ялгуурлан гадуурхалт хэрэг нуун дарагдуулах ийм асуудлууд одоо байгаа гэдэг нь бол нууц бишээ. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллага төдийлөн шударга ажиллаж чадахгүй байгаа гэж би хэлэх гээд байна. Тийм учраас Нямбаатар сайдаа одоо нийгмийг бухимдуулж байгаа энэ олон энэ
том том хэрэгүүдийг маш хурдтай шалгаж энэ нийгмийг төрөө итгэх итгэлтэй за цаашдаа одоо олон одоо шударга шүгэл өлөгчдөг бас энэ нийгэм төрүүлэхийн тулд энэ нийгмийг цэвэрлэхийн тулд бас та бүхнийг үр дүндээ ажиллахыг хүсэж байна. Ард түмэн ч гэсэн энийг хүсэж байгаа гэж харж байгаа. Баярлалаа. За цэндээ сандаг очих шүү. За баярлалаа. Бүгдээрээ өдрийн мэнд төргийа. За 2-3 асуулт асууя. Яг энэ хуулийг баталснаар